Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч маань Монгол Улсын өмцөө хуулийн заасан албан тушаалтай. Одоо энэ төслийн 27-р зүйлд Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийн бүрэн эрхийг дордурдсан байдлаар одоо томьёолсон байгаа. Тухайлх юм бол Улсын дээд шүүхийн нийт шүүгчдийн хуралдааныг зарлах, бэлтгэл ажлыг бэлтгэлийг хангах, даргалах, Улсын дээд шүүхийг гадаад дотоодод төлөөлөх гих мэт энэ эрхүүдийг заасан. Одоо ажлын хэсгээс ямар байдлаар орулж ирээд байгаа вэ гэхээр Улсын дээд шүүхийг аль нэг танхимд шууд харьяалуулна гэдэг ийм агуулгаар оруулж ирж байгаа. Тэгэхээр би ямар санал гаргасан бэ гэвэл Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчүүд ерөнхий шүүгч гэдэг тэр агуулгаар ажиллах ёстой. Энэ удаагийн шүүхийн тухайн хуулиар Улсын дээд шүүхийн нийт шүүгчдийн хуралдаанаар хэрэг маргааныг эцэлэн шийддэг үе шатыг нэгдүгээр байхгүй болгоцсон. Хоёрт гэвэл Улсын дээд шүүхийн шүүгч маань одоогийн энэ томьёолоор явах юм бол зөвхөн аль нэг танхимдаа харьяалагдана. Өөрөөр хэлбэл аль нэг танхимын тэргуунд одоо захирагдаж танхимын үйл ажиллагаанд одоо уялдаж явах ийм агуулгаар орж ирээд байгаа юм аа. Тэгэхээр бид нар ерөнхий гэдэг тэр агуулгаа барьж ерөнхий шүүгч нь компьютерийн чөлөөт уналтын зарчмаар аль нэг танхимд өөрөө харьяалагдаж хэрэг маргаан хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцож явах нь ерөнхий шүүгч гэдэг тэр агуулгаа илүү тодтогж өгнө гэж харж байгаа. Тийм учраас эрхэм гишүүдээ та бүхэн миний гаргасан саналыг одоо дэмжиж энэ конопод арахгүй байвал энэ асуудал ингээд босч ирэх юм аа. Тэгээ бид нар уралдаан даргалагчаас тодорхой чиглэл аваад гүйцээн босруулах явцдаа бас бусад зүйл заалтуудтай уялдуулах тал дээр эргээд ажиллах юм боломж байгаа. Тиймээс одоо ажлын хэсгийнхний зарим хүмүүсийн үзэж байгаагаар бол ерөөсөө аль нэг танхимд харьяалагданаа. Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч гэдэг бол бэлэгдлийн юм шин чанартай байна гэдэг л ийм агуулгатай орж ирээд байгаа. Тэгэхээр энэ үндсэн хуулийнхаа агуулга үзэл баримтлал, шүүхийн тухайн хуулийнхаа өнөөдөр энэ батгдсан гарч байгаа шүүхийн тухайн хуулийнхаа үзэл баримтлалыг харуул бид нар ерөнхий шүүгчд бас зарим эрхүүдийг өхөн одоо зүйтэй байгаа гэдгийг хэлий. Тэгээ гişүү та өхөн миний саналыг дэмжиж байгаа тохиолдолд конобо дарахгүй байж энэ саналыг босгож өгөөч гэдгийг хэлэх гээ. Энэ хуулийн гол концепц бол нэгдүгээр шүүх хэрэг мэдлийг улс төрийн нөлөөллөс салгах, хоёрдугаар шүүхийн дотоод бага дарга хэв шинжээс нь салгах гэсэн ийм үндсэн концепцтэй шүү дээ. Өөрөөр хэлбэл хонглыг нураах. Тэгэхээр хонгол яаж яваад байгаа вэ гэхээр томилогдсон албан тушаалтан буюу ерөнхийлөгч түүний доор Монгол улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч гэсэн пирамид тогтолцоогоор явж байгаа. Энэ тогтолцоог нураа ихээр энийг уцааж амлиулна гэл нэг гараараа хонгол нураах гэж байгаа юм шиг нөгөө гараараа яг санал гаргаж байгаа санал нь бол хонголыг нураалахгүй гэсэн санал гаргаж байгаа хэрэггүй. Дуртай хэрэг дээрээ орж шийдэжсэн тохиол байгаа шүү дээ. Одоо улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч байсан зориг гэж хүм бол талигаат зоригийн эргийг өөрөө ороод удирдаал шийдэцсэн. Тэгээ ерөнхий шүүгч гэдэг чинь дуртай танхимдаа ордог, дуртай хэрэгээ шийддэг ийм одоо хаан биш шүү дээ. Адилхан шүүгч шүү дээ. Тэгээ энийг буцаагаал хаан болгохгүй юм санал гаргаад байгааг бол одоо ойлгохгүй байгаа. Тийм учраас банкны орооны дэмжээгүй саналыг дэмжиж тийм гэсэн санал дарж өгөөч гэж гүшүүдээс авсан.